Амар байна уу, сар шинийн баярын нэвтрүүлгийн зочин хойморт тухлан суугаа зочдоо бид та бүхэнд танилцуулъя. За, нэгдүгээр ширээнд сууж байгаа эрхэм хүндтэй хүмүүсээ танилцуулъя. Хүч бүр төдөөгүй хүндлэл ёсны жудгийг тээж яваа улсын начин Амаржаргал. За, мөн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Маск продакшны жүжигчин Төмөрхуяг. За, мөн залуу дуучин артист дээр би нар хүрэлцэн ирсэн байна. За, манай хоёрдугаар ширээний зочин хоймор тухлан суугаа. За, үндэсний өв соёлоо тээж байгаа хүчит бөхчүүдийн маань төлөөлөл аймгийн зан Мөнхболд. За, гайхалтай үзэсгэлэнтэй бүсгүй бол Улаанбаатар театрын дуучин Мэдэгбадам. За, манай хамгийн сүүлийн ширээ, 3 дугаар ширээ. 3 дугаар ширээний маань ганц залуу бол мэдээж өнөөдөр хажуудаа хоёр бүсгүй суулгацсан байгаа. Өнөөдөр бол галыг асаана гэдэгт бол итгэлтэй байна, тийм ээ. Ханхайн. За. За, тэгээд өнөөдөр манай 3 дугаар ширээнд аймгийн харцаг Гантулга хүрэлцэн ирсэн байна. За, мөн залуу жүжигчин Анударь, Анужим манай хүрэлцэн ирсэн байна. За, манай одоо SBN телевизийн Амар байна уу баярын нэвтрүүлгийн за идээ будаа зассан сайхан ширээ маань өнгөлөг байхад маш том түлхүүр тулгуур болж байгаа хамтран ажиллагч байгууллагын маань төлөөлөл сорхон цахим дэлгүүрийн захирал Пүрэвсүрэн. За. За, гүнээ талархаж байна. За, та бүхэн минь онд мэнд тарган тавтай орж бүгдээрээ сайхан шинэлцгээж байна уу. Сайхан, сайхан шинэлж байна. За, өнгөрөгч могой жилд маань аз одон хийсэн сайхан өнгөлөг болсон харагдаж байна. Зочин хоймрын маань өнгөлөөлж явхаажаал сууж штэ. За, морь жил одоо гарлаа. Өнгөрөгч могой жил маань хэрхэн өнгөрөв, өнгийг тодорхойлвол. За, 3 дугаар ширээнээс эхэлье. Ганц залуугаас эхэлье да. За, могой жил их сайхан жил байлаа. Морь өгөөжөө өгөв. А могой жил тэгээд бас олон сайхан ололт амжилт те. Тэгээд спортын маань хувьд болоод мөн хувийн амьдралын маань хувьд их агц дэвшилтэй тийм сайхан жил байлаа. Урдаа тавьсан зорилго бүр маань биелсэн. Тэгээд одоо энэ морь жил маань одоо улам илүү гал шигдвэрлэл заасан байх аа гэж. Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр сар шинийн баяраар бид бас амар мэндээ мэндэлцээж бас өнгөрөгч жилийнхээ хуучийг хөөрөлгүй яах вэ, тийм ээ? За, хоёрдугаар шинэ Мэдэгбадамын хувьд одоо өнгөрөгч могой жил маань сайхан өнгөрсөн үү? За, өнгөрөгч одоо могой жил үнэхээр сайхан буян ишгээ хайрласан. Ийм сайхан жил болж өндөрлөө, өндөрлж байна. Ер нь бол энэ жилийн даншгийн Дондог дулам хатны дүрийг бүтээлээ. Тэгээ энэ бол миний хувьд мөрөөдлийн ийм сайхан одоо дүр байсан. Тэгээд үнэхээр өөртөө бол их урам зоригтой. За, морь жил маань маш сайхан байна гэдэгтээ бас маш сайхан итгэлтэй. Ийм урам зоригтойгоор одоо уран бүтээлдээ шамдаа ороод ингээ явж байна да. За, хоёулаа зочдынхоо сайхан цайгаар дайлцгаая, тийм ээ. Одоо монгол хүн байна, одоо мэдээж одоо цайгаа үргэлж барьдаг шүү дээ, тийм ээ. Шууд яриагаар эхлээд, тийм ээ. За, тий. За, тэр хооронд манай одоо бас манай 3 дугаар ширээнээсээ нэг сайхан яриагаа үргэлжлүүлье гэж бодож байна, тийм ээ. За, манай Амаржаргал начин маань бас энэ он яаж өнгөрөв, тийм ээ. За, тэгэлгүй яах. Өнгөрөх жил маань бол бас л сайхан жил байлаа. Тэгээд спортын хувьд ч тэр хувийн амьдралын хувьд ч тэр ахиц дэвшилттэй сайхан жил байлаа. Тэгээд одоо ирж байгаа гал морин жил маань өшөө илүү их амжилтаар дүүрэн сайхан жил байх байхаа л гэж бодож байна да. За, манай Төмөрхуягийн хувьд бас ямар жил өнгөрөв? Одоо гал морь жилийг яаж угтах гэж байна, тийм ээ? За, та бүхэндээ бас энэ сайхан сар шинийн мэндийг дэвшүүлье. Тэгээд бид бүхэн чи ахмад настнаа хүндэтгэн одоо золгодог Монголын маань уламжлалт сайхан баярын нэг бол яахын аргагүй цагаан сар маань байдаг. Тэгээ одоо эрхэм хүндэт сайхан бөхчүүдтэйгээ хамт, уран бүтээлчтэйгээ хамт энэ нэвтрүүлгийн хойморт сууж байгаадаа туйл их баяртай байна. Тэгээ улиран одож буй одоо могой жил маань уран бүтээлийн хувьд, ажил амьдралын хувьд ч тэр ололттой амжилттай сайхан жил болж өндөрлөлөө. Тэгээ уран бүтээлийн хувьд гэх юм бол одоо би бас Mask Production-д харьяалагдж байгаа. А тайзны тоглолтууд, за тэгээд дээрэс нь одоо кино уран бүтээлийн хувьд гэх юм бол бас намайг хүлээгээгүй хийгчсэн олон ангит кино, над дээрээгүй хайр гээд олон ангит кино маань бас амжилттай үзэгчдийн хүртээл болж, за ингээд уран бүтээл маань амжилттай байх одоо явцад бол уран бүтээлч хүний хамгийн сайхан одоо мэдрэмж байдаг. Тэгээд энэ нэвтрүүлэгт урьж оролцоолж. Энэ сайхан сар шинийн дугаарт та бүхэнтэйгээ хамт байгаадаа туйл их баяртай байна. За тэгэлгүй яах вэ тийм ээ. За мөн манай залуу артист Дэрбигийн хувьд бас сэтгэгдлээ хуваалцъя тийм ээ. Амар байна уу? Бүгдээрээ сар шинэдээ сайхан шинэлцгээж байна уу? Өнөөдөр бас өнгө алгасан энэхүү гайхалтай амар байна уу нэвтрүүлэгт SPN телевизийнхаа бүх одоо хүмүүстэй учин золгож байгаадаа маш их баяртай байна. Тэгээ залуу уран бүтээлч хүний хувьд өнгөрөгч могоо жил маань уран бүтээлээр арвин дүүрэн сайхан маш олон гоё туршлагыг хөрөмтлөөсөн жил байлаа. Яг 3 дахь уран бүтээлээ Хаттын донж дуугаа өлгийдөж аваад могоо жилээ үдээд тэгээ морь жилээ гал морь жилээ бас угтаж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд энэ жил чинь яг л морь шиг дүүхэлзээд өгөх байхаа л гэж бодоод байгаа шүү дээ. Ерөөлөө туршихээ. Хорээ. За манай одоо энэ 3 дугаар ширээнээс одоо яриагаа үргэлжлүүлье гэж бодож. За манай залуу жүжигчин Анужингийн хувьд ямар жил болж байна те? Одоо яг телевиз дээр мэдээж ажиллаа хийгээл тэгээ хажуугаар нь уран бүтээлд оролцоол тэгэл хослол явж байна да. Тэгээ өөрийнхөө бас ажилласан гоё уран бүтээлүүдээсээ бас дурдвал. За яг он гарахын босгон дээр сая Orange Entertainment-ийнхаа Анарын өнгөтэй өвөл гээд Жанчибахынхаа кинонд орсон байгаа. За манай аймгийн зан Мөнхболдын хувьд бас ямар жил болж байна те бас сэтгэгдлээ аваад. Өнгөрөгч могой жил маань одоо миний хувьд гэдэг манай гэр бүлийн хувьд маш том давааг даван туулсан сайхан жил байлаа. Тийм. Тэгээ одоо ирж морь жилдээ одоо нөгөө элгээрээ энх амгалан төрлөөрөө түвшин амгалан гэдэг шиг бүх хүмүүст л эрүүл энхийг хүсье. Эрүүл байвал бүх зүйлийг хийж бүтээнэ гэж л. Байх вэ? Ерөөлөө За манай хамтран ажиллагч байгууллагын маань төлөөлөл одоо хамтрагч Сорхон цахим дэлгүүрийн захирал Пүрэвсүрэн могой жил маань хэрхэн өнгөрөв, морин жилийнхээ өнгийг хэр ямар байв гэж төлөвлөж бодож төсөөлж байна. Мэдээж одоо гал морин жил хордлоод дахиад өгөх байх та тийм ээ. Дэлгүй яах вэ? Та бүхэндээ сар шинийн баярын мэнд хүргэе. Тэгээ манай дэлгүүрийн зүгээс болохоор зэрэг ер нь 2020 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгээд яг энэ цагаан сар болгоноор гаргадаг энэхүү өмчтэй багцуудын хувьд бол аль болох нөгөө монгол хүний айл болгонд байх ёстой бэлгэдлүүдийг бүрэн дүүрэн шингээсэн ийм багцуудыг одоо монгол түмэндээ хүргэхийг зорьдог. Жаргалын 8 морь, тэгээд дөрвөн хүчтэн 12 жил те ингээд бүгдээрэнгийн энэхүү багцанд маань 8 тахил гээд бүгдэнгийн шингээж өгсөн байдлаараа бас их давуу талтай. Өнгөрсөн могой жилд маань ажил үйлсийн хувьд ч тэр хувь хүний хөгжлийн хувьд ч тэр маш сайхан ололт амжилттай гэнэтийн сайхан зүйлүүдээр сайхан жил байлаа. Ирэх морь жилдээ маш их сайхан давхих болно. Тэгээд нийт ард түмэндээ ч гэсэндээ морь жилдээ хиймортой цог золтой байхын үлзийтэй сайхан ерөөлийг өргөн дэвшүүлье. За манай өнөөдрийн амар байна уу сар шинийн нэвтрүүлэг маань бас хэдүүлээ зүгээр цагаан ширээнийхээ ардаас суугаад байхгүй. Бас дундаа хоорондоо бас тэмцээн уралдаан явуулах байгаа. За та бүхний ширээний урд талд одоо шагайнууд тараагаад тавьсан байгаа сте. За энэ бол одоо хэдүүлээ морь жил гарч байгаа учраас азарга адуу гэж төсөөлнө тийм ээ. За азарга адуун дундаасаа та бүхэн маань нэг азаргыг сонгох хэрэгтэй байгаа юм аа. Тийм ээ. За тэрхүү морио нааш нөгөөд за одоо миний урд ингээд тавьсан байгаа. Энд одоо уралдуулна гэсэн үг. За тэгээ баг болгон хоорондоо тэмцээнд өрсөлдөж оноо аваад авсан оноогоороо ингээд уралдуулаад хамгийн сүүлд түрүүлсэн морь нь ялагч болох нэ. Тэр баг нь ялагч болох нь гэсэн үг. За тэгэхээр та бүхэн маань одоо урд дахь тэр азарга адуугаа сайхан харж байгаад дундаас нь шилд сонгож байгаад за ямар учраас бас тэрийг сонгох болов тийм ээ. Тэрийгээ бас бид бүхэнд бас хуваалцана. Азаргаа сонгох юм уу манай хоёр? Азаргаа сонгох. За. Бид хоёр ингээд энэ сайхан бор азаргыг сонголоо. За ямар учиртай гэвэл би сая бодоо сууж байлаа. Бага байхад улсын наадамд одоо тийм хоёр бор үрээ байлаа манайд. Тэгээд тэрний нэгийг нь унаад одоо ингээд уралддаг байлаа. Тэгээд их хурдтай байсан. Тэгэхээр одоо манайх нэлээ хурдтай байх хаа гэж бодоод энэ азаргыг сонгочлоо. За тэгээд Босоо Монгол гэж. За ёстой сүртэй нэртэй боллоо шүү дээ. За Босоо Монгол багийн азаргыг авъя. За. За хурдлаж тавих болтугай. Хороо хороо хороо. Морь нь хурдан байх болтугай гэж тийм ээ. Босоо Монгол. За манай нэгдүгээр багийнхан азаргаа сонгосон уу? Сонгоцоо. За. За манай Начин сонгосон. Азаргаа сонгосон. За. За азарга гэдэг бол ер нь сүргийн манлай. Нөгөө тий. Тий. Тэгээд манай багийн нэр Дөрвөн хүчтэн гэдэг баг. За дөрвөн. За дөрвөн хүчтэн. Сүргийн манлай байж уралдааны түрүү болох болтугай гэдэг ингээд. За ямар азарга өнгөтэй азарга сонгож вэ? За нэг шарга азарга сонголоо. За шарга азарга. Энэ шарга азарга нь одоо эднийх шиг багадаа унаж байсан мунаж байсан гэдэг шиг бэлэгдэл байхгүй. Оо тийм бэлэгдэл байхгүй зүгээр. <laughs> Тэгвэл энэ дархангаас угшин нь бол Дарьхангийн хөө. Дарьхангийн угшинтай. За манай 3 дугаар ширээнийхэн маань. Азарга яаж сонгов? За эхлээд юу багийнхаа нэрээс. За тэгээ. Манай багийн 3 гишүүн маань ярилцсан багийнхаа нэрийг одоо хийморь өөдөө гэж. Яалаа одоо Монгол хүний одоо цог золбоо хийморь үргэлж өөдөө дээшээ байх болтугай гэж бэлэгдээд. Тэгээд одоо сүргийн манлай азаргаа сонгохдоо одоо шагайнуудаас харж байгаа те халиу азарга гэж нэр өгч байна. Халиу азарга. За халиу азаргыг азарга адууны одоо. За халиу азарга өмнө байсан уу те? Бас янз бүрийн баг түүх мүх байхгүй. Байхгүй. А байхгүй. За. Зүгээр зүс шинжээр нь л унгадаас сонгочлоо. За манай нэгдүгээр баг ямар ч байсан багийн ахлагчаа сонгосон тийм ээ. За тэгвэл өнөөдөр хамгийн эхнийхээ морио хурдлуулах тэрхүү хүнээ сонгож байгаад хэдүүлээ нэг дөрвөн бэрх хаяж за морь буулгах нь уу буулгахгүй байх нь уу хэдүүлээ үзэж байгаад за тэрхүү олбогон дээр хаяад за тэгээд хэдэн морь буун тэрэнгээр нь би морийг урагшлуулж өгнө. За угаасаа л тэгдэг штэ тий. Номондоо угаасаа тэгдэг дээ. За. Манай морины хүүхд дээр би яг морины уяа чинь бол манай чинь яг эзэн би. За хайсан. За. Байдгүй. Хэд хайсан? Хэд нэг л За хайсан. гурван удаа орхичих тийм ээ. Гурван. За. Миний хайсан дандаа. За бассан доо. Нэг. Нэг морь үү? За нэг морь хоёр тэмээ нэг юм аа. За манай. За шаргыг явуулсан шүү. Нэг. За. Тий, нэг. Гарч уу? Нэг хээ. Явсан. Хорай. Чү явуулаад өгнө шүү дээ тийм ээ. За манай хоёр дахь багийн. Энэ дээрээс хараа. Тэгээд л авъя. За нэг. За нэг. За нэг. Нэг буулаа. Нэг хайсан. Одоо хоёр. За, хоёр дахь хаяа. Гурав дахь нь. За мөн адил нэг буусан. За Юу яа дөрвөн бэрх буувал өөдөө багийн дөрөв давхиж юм үстэй тий. Дөрвөн бэрх уувал тэгээд л ерөөсөө дөрөв давхиж явчих шүү дээ. Тэгээ шагналт нь дахиад нэг хаях уу? шүү дээ. Тэгж тасрах зүгээр үү? Аа. За. За нэг хайсан. Морь байдгүй. За хоёр хайсан байдгүй шүү. Биш энэ багийн хоёр гишүүн дэмжиж өгөөрэй. Байдгүй. За яг ямар ч байсан. За зүгээрээ зүгээр те. Морьд гараанаас гарсан. Манай нэгдүгээр баг, хоёрдугаар баг хоёр бол ямар ч байсан. 1-1 урагшилсан. Дараагийн хүн хаяж болно шүү дээ өөрчлөгдөөд. Болно. За халиу азарга байранда. Халиу азарга байрандаа ерөөсөө хөдөлсөнгүй шүү дээ тийм ээ. Ивээн тэтгэгч Наран Пүлс. Хамтрагч Монконди Монголдоо үйлдвэрлэв. Хамтрагч үндэсний брэнд Вида. Ивээн тэтгэгч Наран Косметикс. Дараачийн тэмцээн болохоор их учиртай. Хүн багийн бүх хүний оролцоо оролцоно гэсэн үг. Хамтын ажиллагааны тэмцээн. Хамтын багийн ажиллагааны тэмцээн. Хэн сайн зурах вэ? А? Хэн сайн зурах вэ? Гэдэг тэмцээн юм уу те? За учир нь юу вэ гэвэл одоо 17 дугаар жарны одоо сүрийг дарагч хэмээх гал морин жил гарч байгаатай холбогдуулан гал морин жил сэдэвтэй зургийг толгой хэсэг, эх бие, сүүл хэсэг гээд нэг сайхан зурнаа. Зургаа зурчаад хоёрдугаар баг маань нэг гуравдугаар багтаа баг оноогоо өгнө. А гэхдээ оноо давхардахгүй. Нэгийг өгөх юм бол хоёрыг гурвыг өгсөн бол гурвыг өгнө гэдэг юм уу те? Давхардуулахгүй 2 1 2-ын сонголтоо нөгөө багтаа өгнө. За толгой хэсгийг хэн зурхаар болов? За би зураад. За манай Начи ямар ч байсан. Толгой зурхаар бол. Эх биеийн Эх биеийг хэн зурах юм? Дээр бие. Дээр За дээр бие эх биеийн. За үсэн биеийн төмрөө зурхаар бол. Төмрөө зурна. За окей. За амжилт хүсье. Дөрвөн хүчтэн багийн ахлагч Монгол улсын начин Амаржаргал толгой хэсгийг зурх нь. За минутаа явуулах уу? За багийн начин зургийнхаа цаг минутыг явууллаа шүү. За анхаар. Оо энэ ч одоо ямар сонин юм бэ? Юу. За анхаар. Минутаа явууллаа. Эхэлье. За багууд нь амжилт хүсээрэй. Амжилт. Амра, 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 амра. Алаг морь зур. Одоо бодвол шар газаргаа зурж байгаа болов. Морины толгой хийж хараа. Одоо бодвол энэ тийм шүү дээ. Манайх чинь юу билээ? Дөрвөн хүчтэн нэртэй шүү дээ, тийм ээ. Хүчтнийхээ шар Багийнх нь нэр шар газаргал бодвол зурж байгаа. Нэг хүчтнээ зурахгүй бол одоо за ямар Юу зураг зурдаггүй гэдэг байсан чинь бүр янзын зурж штэ. Тэр харандаа үзэгний барилт ондоо байна. Зурдгийн байна. Худлаа ярьсан байна тий. Түрүүн тийм байхаа юм юмтай баг гэдэг байсан нээрээ юм юмтай л байх шиг. Юмтай юм аа юмтай. Юмтай юм юмтай юм байна. За зураач юм байна. Битгий шоолоо тий. Өө тэр морины тэр хүзүүний матаас атаас янзын. Начингийн гал морин жилж өнгөтэй За начин нүүр амын ингээс хийхгүй бол эвгүүтлээ шүү минут чинь. Секунд шүү. Ийм хурдан уу? Тий. Ямар аймар юм бэ? За 50 секунд. За сүүлийн 5 секунд. 5 4 3 2 1. За Тэг. За болсон. Гарцсан гарцсан. За ямар ч байсан манай начин маань мориныхоо толгойг зурсан. За. Аа шууд мэдрэлдээ ороод ирлээ шүү. Аа шууд гараар мэдрэл. Толгой нь жоохон эвгүй шүү. За эхэлье. За минутаа арай. За би минутаа явуулъя. Морин хуурын толгой. За минут явсан. Явсан. Ер нь минут баяжуулалт хийхэд амжихгүй бололтой. Тийм байна. 18 секунд. За цаг бол хурдан л явж байна. За 20 секунд. За ямар ч байсан нэг морины хоёр хөл бол гараад ирж байна тийм ээ. Урд хоёр хөл бололтой. За 40 секунд. За дээд талын гяс хийж авахгүй бол амжихаа болих гэдэг шүү тийм ээ. За дөрвөн 45 секунд. Баг маань бол одоо шар газаргаа зурж байгаа болов уу гэж бодож байгаа. Үш юу болж байна энэ одоо? За одоо. Биш би зураад байна уу? Үгүй би За анхаараарай 55 секунд 5 4 3 2 1 за стоп болсон. За баяр хүргэе ямар ч байсан. Багийн дерби. Их Тэжийг нь бол ямар ч байсан гаргаад байна. Чигээгүй чигээгүй. Одоо энийг би ингээ авчих юм уу? За тий өөрөө авна шүү дээ. Өөрөө хадгална. Би уул нь голын бие байхгүй юу? За төмрөөд өгчээ. Тэнгэр мэдэг. За сүүлийн тэмээний ачаа хүнд. Болоороо зурсан тий. За ямар ч байсан. Мориныхоо Хэмжээ дамжааг нь төсөөлж байгаа зурна даа. Өмнөх хоёр бол ямар юм зурсан байгаа бол одоо бас тий. 1 минут гэдэг бол бас За цаг богинохон хугацаа байна тийм ээ. За. Анхаар. За эхэлье. Гişүүн Энэ төмрөөч харин ёстой зурдаг юм байна тийм ээ. Энэ харандааны барилт Хийц мийцийг бол гаргаж штэ бас тийм ээ. За энэ дунд За 30 секунд болсон. Энэ За үзүүлээд өг ахаа. 50 51 52 53 54 55 56 57 58 59 60 за болсон байна. За энэхүү манай нэгдүгээр багийн дөрвөн хүчтэн багийн маань морь бэлэн болжээ. Хамгийн сүүлд харуулъя тэгвэл хэдүүлээ. За Жил сэдэвтэй зүү. Эхэлье. За анхааралтай байгаарай. За эхэлье. Минут явсан. Баруун солгойг зурдаг юм шүү. <laughs> Босоо Монгол багийн ахлагч. Аа, босоо Монгол бичгээрээ зурах юм бах та. Мөнхболд. Зургаа зурж байна. За бас л зурдгийн юм шүү тийм ээ. Байна. За Босоо Монгол багийн За одоогийн байдлаар 45 секунд явсан байна. За тал хугацаа нь бол явсан. 55 секунд. Оо бүр өнгөөр будаад явчлаа. Одоо нөгөө багийн гишүүн бүр эндээс яг хав хараад байгаа байхгүй юу? Одоо үргэлжлүүлээ яг зурхаар яг хэв хэмжээнд нь 100 зурна шүү дээ. <laughs> Их заргаж ширээ. Манайх бол яриул ярина, яавал яана гэсэн яг бүр ташгаад болж байгаа ярьж байна шүү яг. Ов одоо яв яах юм бэ? За манай дуучин мэддэг бадан битэр лөө харна уу. Санал гомдол хүсэлт ирж байна. Одоо тэндээс их гомдолтой байгаад байна гэдэг шүү дээ тийм. Минут бол явж байна. За анхаар 5 Угаасаа хараад хэмжээг нь харьцан 4 3 2. 1. За болсон. За би ч жоохон марав хундаа тэгтээ яах вэ? За одоо хав харалцсан чи тэгээд. За явсан, минут явсан. За эхэлье. Хав харснаа зураал. Морь морин жилийг. Мом морин жил. Гав галан мовь морин жил гэж байгаа шүү дээ. Танай хувьд их төлөвлөхөөр бүтдэггүй шүү дээ Ганаа минь. Манай энэ 3 дугаар баг бол бараг тархин дотроо бол бараг зурчлаа тий. 1 минут. Энэ зарим оролцогчид минут 30-нд бараг баяжуулаад будаад ах юм. Харин тэгж шүү. Зарим нь бүр амжихгүй. Тийм ээ. Бас тийм ээ шүү. Зургийн авьяас бас хэн хэн тэжилдэг шиг биш байх шиг байна. За 15 секунд. Минут 15 секунд болсон. Будаа явчлаа. Энэ хоёр чи бүр саар азаргаа зураад явчлаа тийм ээ. Бор азарга. Бор азарга тий. За 5 4 3 2 1 тэг. За болсон. За ямар ч байсан. Амжилттай. Амжилттай дуусгалаа. Баяр хүргэе. Хоёр дугаар жил сэдэвт зургаа сайхан дуусгалаа. За. За байж байгаарай. За анхааралтай. За эхлэхэд бэлэн үү? За манай 3 дугаар багийн хоёр гишүүн маань бас багийнхаа ахлагчид амжилт хүсээрэй. За. За амжилт. За бэлээ. Бусад багуудыг бол ерөнхийдөө харчихсан тийм ээ. Харсангүй. Үгүй хараагүй юм бид гурав. Тэгээд За анхаар цаг явлаа. Бүр гурвыг барьсан биз дээ. Гурван. Нэгээр нь татаал цаана гал хийгээл аа алхаж байгаа юм та. За нэг юм хараг улаанаар алаг морь зурж байгаа. Улаан алаг морь зурж байгаа. За ямар ч байсан. 20 секунд болж байна. Гал гэж юм монголоор. За зурах авьяасаа хямар өөдөө багийн маань ахлагч. Гал морь гэж бичээд тахлаа. Монгол бичгээр. Ард талд нь гал морь ган тулга гэж юм луу. Бусад хоёр багийн маань зураг хуйланд харагдав. Амартай морь гараад ирлээ. Энэ харагдахгүй байна те. Нэрээ Та манай багийг дэмжвэл бид нар танай багт өндөр оноо өгнө шүү дээ. Тийм ээ. Тий, бодох хэрэгтэй. Үгүй наа чи үхрийн толгой болчих уу? Тийм ээ. За толгой болчихсон. 55 секунд болсон. 5 Үгүй наа чи бүр тэмээн толгой боллоо. 3 2 1 тэг. За цаг зогсооё. Болцсон уу? Болчлоо. Юу болцсон уу гэж зураад байна. Болцсон уу? Зэлтэй байна тийм ээ. Энэ гадаж хангах юм гоё юм. За өөрийнхөө зургийг авчи. Тийм байна. Тэгээ тэмээ зурчихлаа шүү дээ. За. За анхаар явлаа. Аймгийн За танай явсан нэг тэмээ зурчих шахах хоёр бүхийг хийлээ. Хэмэр өөдөө багийн. Мэдээд хоёр бүх хий. Эднийх зүгээр гал морь гэж бичгээр нь бичээд а үндсэн зургаа тэмээ зурж байгаа. Ахын дүү тэрийгээ л ойлгох хэрэгтэй. За 20 секунд болсон байгаа шүү. Танай багт өгнө штэ оноо. Үгүй яг би зүгээр үнэнийг хэлж байгаа байхгүй юу? Юм үнэнээрээ сайхан ш та нар харна. Аа бас уул ус зурчжээ. Говь зур ахын дүү говь зур. Наа чи тэмээтэй чи говь зогссон. Ирэхээр яг аль баг нь ямар болох вэ гэдэг бас. Тэмээтэй чи говь зогссноо миний лөө. Сайхан элс мэлс. Манай нөгөө зохиомжоо зурж адилхан гол морио зурхаа боллоо. Гэхдээ танайх одоо гал морь гэж бичсэн чи болоо. За анхаар 50 секунд болсон. Өөр юу зурх вэ? Оо тэгж. За 5 4 3 2 1 бас. Өө бүр болцсон юм уу? Нэг минутанд бүр батга айл хэдийн зурцсан биш. Эднийх бүр хэвтэж байгаа тэмээ зурчихлаа. За яг намайг цагтаа зурсан гэд оноо нэмэр. За. Ямар ч байсан. Юу юм бэ? Дунд биеийг бол нийлээд ирэхээр яг ямар зураг болох вэ гэдэг нь бас юм Наа чи нэг хэвтэж байгаа тэмээ л болно. Тарсан уу? Гал морин жилд хэвтэж байгаа тэмээ гэдэг зураг. Тийм ээ. Танайх болохоор чон зурчаад байгаа бол юу лээ? Манайх уу? Толгой гарлаа гэсэн. Тэр чинь тэгсэн чинь чонын толгой байсан чинь гайгүй болчихсон. Гайгүй болчихсон. За. Нөгөө бүкс бүкс нэрээд гайгүй болчихлоо. За. Манайх авангард морь. Эхлэе. Явсан. Хоёр бүкс нэр. За ямар ч байсан. Сүүлийн биеийг бол зурж байгаа. Хэмэр өөдөө багийн Пүрэвсүрэн. За. Тэмээн тавхайг зурчвал яадаг юм те. Ер нь харсан үзсэн улсууд бол тэмээл гээд байна. Хоёлаа бол нийлүүлж гал харъя яг шиг тийм ээ. Уг нь зургийн сэдвэр гал морин жил. Гал морь юм байгаа шүү дээ болно тийм. Гал морь тий. За тэгээд хэмээ зурхан морь зүйт өөр шийддэг гэхгүй юу. За амжилт хүсье. Хэмэр өдөө баг. Манайх бараг хэмээг 12 жил оруулаад тэр яа. За анхаар 45 секунд. Минут л явж байгаа. 50 секунд. 1. За үзгээ тавь. Балаа тавь. Ахлагчаа мал харандаагаа тавь. Одоо манай хил амтай баг харуул. За ямар ч байсан бүгд амжилттай ямар ч байсан зураг зур дууслаа. Бүгдэнд нь баяр хүргэе. Тэгэхээр аливаа нэвтрүүлгийг сайхан дуу хуургүйгээр төсөөлөхгүй байх аргагүй шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр манай зочин хоймрыг одоо чимж байгаа нэгэн гайхалтай үзэсгэлэнтэй дуучингаа урьж байна. За тэр бол Улаанбаатар театрын дуучин Мядаг Бадан маань одоо бас өнөөдөр телевиз үзэж байгаа нийт хүмүүстээ зориулан сар шинийн мэнд дэвшүүлээд Аядууны мэнд дэвшүүлэн маань таныг урьж байна. Ивент тэтгэгч Наран Фудс. Хамтрагч Монконди Монголдоо үйлдвэрлэв. Хамтрагч үндэсний брэнд Вида. Ивент тэтгэгч Наран Косметикс. За нэгдүгээр хамгийн түрүүнд зурдсан юм чи одоо юм харуулъя. Зураг харуулъя тэгэх үү? Нэг сайхан эвлүүлээ тэгэхэж. Тэгэхээр тэдний багийг бол толгой молгоо гайгүй. Наа чинь бол ерөөсөө морь биш байна. Морь. Энийг морь гэхгүй юу гэх юм. За, манай нэгдүгээр багийн морь юу вэ? Морь биш, илжиг болсон юм шүү наа чи. Морио юу ярьж байгаа юм? Илжиг байна. Энэ нөгөө Өргөцсөн босоо морин жил шүү. Дөрвөн хүчтэн багийн маань зурсан морь биеллээ олжээ. За. За, баяр хүргэе ямар ч байсан. Морь бол морь бүтсэн байна ямар ч байсан. Тэгэхдээ тэр хөл мөл нь юу болоо явчихваа? Энэ нөгөө хөлөө ингээд ингэж байгаа байхгүй. Хөлөө эвгүй болгоцсон юм уу тий? Энэ манай Эвгүй болох юу ах вэ? Өргөцсөн байна гэж. За, Босоо Монгол багийнхан маань ямар зураг вэ? Харъя. За ийм байна. Хэмжээ дамжуул яг байгаа юм шүү. За тэгээ барьж. Энэ хоёр шиг бүр хэмжээ мэмжээ нь бүр айхтар Ямар зурсан юм муухай шүү. шургаж унж байгаа морь бай. За энэ бол ингээд манай уурал үрээ. За, одоо энэ уралдах байгаа морь үстэй. За. Тэгээ ер нь бол бид хоёр сэтгэмжээ юу гэж бодсон бэ гэвэл гал морин жил гарч байна. Тэгээд гал шиг дүрэлзэн морины одоо хийморь нэртэйгээ бас багийнхаа нэртэй холбож бодсон. Босоо Монгол гэдэг нэртэйгээ холбоод энэ зогсоотой уралдаж байгаа морь. Одоо 3 дугаар багийнхаа зургийг харъя. Хийморь уудам багийн За би яг Одоо сэтгэмжтэй бүксэн биеийг харуулж долоог нь асаа. Юу? Бүксэн биеийг харуулж. За, бүксэн гоё болох. Цээж нь за. За. Ингээд цороож байгаа шүү дээ. Цээж нь томдсон. Уг нь зориож байгаа морь хий гэсэн чинь. Манай голын жоохон бүксэн жоохон доошлуулахгүй нэр. Жоохон жоо хийсэн. Ямар муухай урт морь вэ? Жоохон наашаа харж байгаа. Энэ тавь. За. Байж болоогүй. За. За, яг нэг гоё бариад байгаа шүү. Яг нийлэхээр бас гоё харагдана. Та ер нь дэж юу. За. За одоо ингээд. Багийн ахлагч бол ажилласаа хийж нийлэхээр гоё харагдана л гэж байна. Аа за ингээд энийг нь жоохон доошоо. За. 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 За ийм За, гараа алдуулж байгаад гоё харуулъя тийм ээ. Тийм. За, бүхэн харъя. зэрэг ингээд ерөнхийдөө бол уран сэтгэмж тал дээр аягүй сайн анхаарсан байхгүй. Тэгээд энэ морины маань фокус нь бол жоохон хажуу талаасаа цоройцсон морь байгаа. Тэгээд харж байгаачлан ингээд нэг хөл нь яг ингээд цээжнийхаа цаана орсон. Нэг хөл нь ингээд дээшээ гарцсан. Яг дээшээ ингээд цоройж байгаа. Тэгээд энэ морины дэлийг ингээд ягаан улаан өнгөөр хийсэн байгаа нь болохоор нөгөө гал морин жилийнхаа галын өнгийг бэлгэдэж хийсэн. Аа тэгээд нөгөө гарч байгаа жилийнхаа энэ монгол чичгээр сайхан гал морь жил гал морь гэж бичээд тэгээ ингээ морь маань бол ерөнхийдөө ингээ дээшээ сайхан цоройж байгаа. Тэгээд энэ дэл сүүлийн хувьд тэр тусмаа адарганы хувьд ингээ дэл сүүл сайтай адарга ямар сайхан сүр жавхлантай харагддаг билээ. Тэрийг ингэж бэлгэдэж манай багийн хувьд бас энэ дэл сүүлийг их сайн ингэж зурсан байгаа. Тэгээд Монгол түмний бэлгэдэл шингээж байгаа учраас ер нь уул ус нар сараа ингэж дүрсэлсэн. Тэгээд энэ дээр нь бас ийм мандаж байгаа одоо бадарж байгаа галын дүлийг бас ингэж оруулж өгсөн байгаа. Энэ баяжуулал тайлбарлалтаар бол бүр нэг бүр янзын уран зураг болжээ. За, баяр хүргэе ямар ч байсан. Сайхан байна. За, ямар ч байсан одоо оноогоо өгөх ёстой байгаа. Одоо манай нэгдүгээр багт манай хоёр болон гуравдугаар багийнхан маань оноогоо өгөх ёстой. За, тэгээд манай дөрвөн хүчтэн багт одоо Босоо Монгол баг маань одоо хэдэн оноо өгөх вэ? Тэрийг За манай багийнхан ярилцж байгаад хэдэн оноо гэлээ. Манай багийн ахлагч хэлнэ. За, хоёр оноо өгөхөр боллоо. Хоёр оноо. Хоёр За, хоёр оноо өглөө. Баяр хүргэе. Хоёр. Тий. Та нар одоо хэдийг өөрснөө сонго. За. За. Манай За одоо давхардуулахгүй өгөх нэ. Хийморь өөдөө баг маань одоо тэдний огт өгөх юм уу? Нэгдүгээр багт оноогоо өгнө. За нэг оноо өглөө. За, тэдний багт нэг оноо өглөө. Нийтдээ гурван оноо авлаа. Баяр хүргэе. Хүрээ, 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 хүрээ. Сайхан. Амжилттай оролцлоо. За, одоо манай хоёрдугаар багт Босоо Монгол багт ямар оноо өгөх вэ? Нөгөө хоёр баг маань. баг Босоо хийморьт. За хоёр оноо өгье. За хоёр. За, баяр хүргэе. Баяр хүргэе. За, одоо ийшээ харуулчих тийм ээ. За эднийд гурван оноо өглөө. За, гурван оноо өглөө. За, баяр хүргэе. Таван оноо авлаа. Манай 3 оноо өгснийг санаарай. Сайн. Зохиомж юу вэ? Таван оноотой болчихлоо шүү дээ, тийм ээ. Тэнд болохоор гурван оноотой, таван оноотой. За, одоо манай хамгийн сүүлийн баг. За. Хийморь өөдөө багт маань одоо оноогоо хайрлаач ээ. Манай тайлбарыг санаарай. Тайлбарт нь таван оноо өгөөд энэ нэр ихэд нэлээ хэцүү. Энэ оноо баяжуулах тайлбарт бол янз юм. За. Нэг оноо өгш. За нэг оноо юм. Үгүй хоёр хоёр манай хоёр Хоёр юм уу? За, дөрвөн хүчтэн баг ямар оноо? За баярлалаа. Юу юм бэ? За, хоёр оноо авсан байна. За, Хийморь өөдөө баг дөрвөн хүчтэн баг маань хоёр оноо өглөө. За, Босоо Монгол баг Хийморь өөдөө багт ямар вэ? Манайд сайн оноо одож өгөх юм уу зургаа одож өгөх Одоо юм юм аль алийг л харна шүү дээ. Давхар л харна. Оо, аль алийг бодъё. Гурван оноо өгснөө бод. Зургийг нэг оноо өгчмөр юм шиг. Манайд бас гурвыг өгснөө бод гэж. За, тэгэл. Хоёр өгчөө. Аягны хариу өдөрт ахтны хариу жигтэй гэж нэг Монголын сайхан үг мий шүү. 80 оноо байлаа. Манайх сайн оноо гэвэл тэр жилдээ та хоёрын бүх юм чинь бүтнэ үү? Яг үнэн. Бас тий. Энэ гал мөр сөр гээд ингээ монгол бичиг нар сар харагдаж байна уу ер нь? Уул ус нь харагдчих. Тийм ээ. Тийм ээ юм шиг тий. Нэг оноо өгье дөө одоо. За тийм. За. За. За би одоо морио явууллаа шүү. Бүгд харж байгаа. Тэр хил амтай багийнхан сайн хараарай. За. Тэгээ гурав явуулах юм уу? Танайх гурав явна шүү За дээ. явуулаад. За. Танайх аль нь билээ? Шарга шарга. А шарга за. За шарга ямар ч байсан 1 2 2 3 явсан. За хүрээ. За хүрээ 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 хүрээ. За одоо манайх болохоор 5 явна шүү дээ, тийм ээ. За 1 2 3 4 5 явсан. 6 явуулчих 3. За хүрээ хүрээ хүрээ. За манай 3 дугаар баг бол 3 явна. 3 явна гэж байна, тийм ээ. 1 1 2 3. За хүрээ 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 хүрээ. За та бүхэн маань бас баярын ширээн дээр ирсэн буузаа бүгдээрээ сайхан идээрэй, тийм ээ. За энэхүү баярын ширээний маань буузыг бол бас хаан хүнс трейдийн маань хамт олон бас амтат буузаараа бид бүхнийг дайлж байгаа юм аа. За тэгэлгүй яг. Тэгэхээр хаан хүнс трейд компани маань бол Монгол буузыг буузын түүхийг бид бичнэ гэсэн уриатай. За зочдын маань дайлж байгаа амтрахаа идсэн болов уу гэж бодож байна. За амар байна уу баярын нэвтрүүлгийн дараагийн хэсэг мэдээж кино таана. За тэгэлгүй яах вэ? За тэгэхээр гурван баг маань мэдээж хэн авьяастай кинонд дуу оруулахыг хэдүүлээ хамтдаа сонирхоцгооё. За тэгээд багууд маань киногоо ямар ч байсан харчээ, тийм ээ. За тэгээд киногоо харсныхаа дараа манай начин маань нөгөө хоёр багийнхаа хоёр ахлагчийг одоо нөгөө амладаг штэ, тийм ээ. Одоо тэр ам шиг ам авч одоо энэ хоёрт киног нь сонгож өгнө гэсэн үг. За тэгээд өөрөө үлдсэн киногоо авнаа гэсэн үг. За тийм бас бүрэн эрхийг одоо бас олгож байна, тийм ээ. За киногоо сонирхоцгоох уу? За киногоо харах уу бүгдээрээ? За. За. Төмөр өдөр өнгөрөх тутам тэнүүлч амьдралаас холдож эхнэр хүүхэд хоёроос нь үнэтэй юм энэ хорвоод үгүй болжээ. Юу болж байгаа юм? Та нар чинь бүр ийм дээрээ хүрсэн үү? Даанчтай. Даанч. Очиж очиж ёроо чи шүү. Хөш өвгөө хүргэн хүү ирэх гэж ах чинь наад хувцаснараа солиод нэг аятайхан байгаа ч. Цэргийн хүн гэвэд дээ. Тэмээ гэхэр ямааг гэдэг шүү. За дөрвөн хүчтэн багийн ахлагч Монгол улсын начин Амаржаргал за та. Ам авах нэ. За. За энэ Босоо Монгол. Босоо Монгол. Тий. Алтан өргөө. За алтан өргөө гэж байна, тийм ээ. За. За ямар хуу маягтай байсныг бодсон тийм ээ. Энэ багт маань хиймэр өөдөө багт маань ямар Хиймэр өөдөө багт өдрийн одны зүгт гээд саяны хамгийн сүүлд гардаг. За. Хамгийн сүүл. Оо гоё. За тэгэхээр дөрвөн хүчтэн баг маань өөрөө Тунгалаг тамир авч. Тунгалаг тамир авч. Манай хийлж байгаа юм шиг. Хотлаа. За. За баяр хүргэе. Амжилт хүсье ямар ч байсан. Манайхаа. Амаа авч хоёр багтаа киног нь амжилттай хуваарилаа. Хуваарилаа тийм ээ. Одоо 3-аас эхлэе гэсэн шүү дээ. Хоёулаа түрүүн ярихдаа. Тийм 3-аас эхлэе. тий. Сайн бол. Гэхдээ над хамгийн сүүлийн. Одоо 3-аас эхлэе шүү дээ манайхаа. Хиймэр өөдөө багаас эхэлнэ. Тий, бэлэн байна. Үгүй харж байгаа л яач тий. Үгүй дээ. За анхаар манайхаа. Хүүшээ өвгөө на хүргэн хүү ирэх гэж наа хувц сунраа нэг аятайхан байгаа ч. Цэргийн хүн гэвэд дээ. Тэмээ гэхээр ямаа гэх юм. Ганц охиныхоо нэр төрийг боддгоо юм уу? Цэргийн улс хээгүй бахан сайхан байдаг юм аа. Аа та нарын цэрэг гэж ямар юм байдгийн барилгын цэргүүдийг. Барилгын цэрэг гин шүү. Цагийн сайханд барилгын цэргийн дэслэгч чамд сайхан л хүн байсан байх та. Дуутай юм. Аа та нарын барилгын цэрэг гэж ямар юм байдгийн чи чи нэг өлийсөн хар юм л байсан мэт дээ. Аа, за яах вэ? Би өлийсөн хөх байж. Чи ямар амьтан байлаа? Суваа шаргачаа аятаа. Шүмийсэн шар амьтан байсан биз дээ чи. За тэр яг наан чи шүүгэн дотор ёслолын хувцас чинь байгаа. Туулаа, миний охин аавынхаа хувцсыг бэл. Миний хүү яах юм? Хэрэггүй. За, за баярлалаа. Өрөв сүрэнгийн донж монжууд байна шүү аа. Гайхалтай хэмэр өөдөө Үнэхээр мундаг байлаа манай хоёр тий. Үнэхээр баяр хүргэе нэрээ. 10 жилд байхад урлагийн үзлэгээр их орж ирсэн. Аа яа, аргагүй үнэн юм байна, үнэн юм байна. За манай хоёр. За Босоо Монгол баг кинонд дуу оруулахад бэлэн. За хоёрдугаар баг буюу Босоо Монгол баг бэлэн боллоо. За киног тавилаа. Хүүй. Энэ чинь юу болж байна вэ? Та нар чинь бүр ийм дээрээ хүрсэн үү? Даанч дээ, даанч. Очиж очиж ёров чи шүү. Үгүй энэ чинь одоо юу хийж байгаа юм бэ? Өнөө миний үгийг дагадаг гэдэг чинь энэ үү? Яв, гарцгаа. Одоо больё. Ярьшиг. Энэ хайрцагт чинь бид гар хүрэх эрхгүй байж. Учир юу гэвэл бид бүгдийг баян тарган байлгаж чадах алт мөнгө эрдэнэсийн зүйл дараастай байгаа юм. Эрдэнэсийн энэ хайрцаг чинь хоосон мэдэв үү? Тийм ч үгүй шүү хөө. Энэ хайрцагт чинь ус байгаа юм. Бидний хамгийн тустай энэ усыг хайрцаг хамгаалж хадгалж байгаа юм. Би та нарт үнэнээ хэлж орхиё. Энэ хайрцагт гар хүрж болохгүй. Бид баян цатгалан ургац сайтай ан амьтан мал адгуус цөм байна. Та нарт өөр юу хэрэгтэй юм бэ? Эд алт мөнгө эрдэнийн чулуу олж аваад залхуурч танхайрч гараа хумхиж суух санаатай байна уу? Би та нарыг нэгт харж байна. Гар, яв, зайл! Та нар намайг яасан муухай мэхэлж итгэлийн минь гутаав. Ямбоо, явъя. Өчнөөн төчнөөн жил. Өчнөөн төчнөөн жил хэдэн муу ялзарсан арьс харж харин хэн мэхлэгдэв дээ. Яа. За баяр хүргэе. Мэдэг Бадан маань яг амыг барьж гин, тааруулж гин. Гайхамшигтай бас. Тэгэхдээ нэг харуулхад л манайхан бүгд тэр айгуу сайн тогтоосон байна тий. Ер нь бол яг ямар хэсэг мэдрэмжтэй л дээ. За манай сүүлийн тэмээний ачаа хүнд гэж манай Дөрвөн хүчтэн багийн ямар ч байсан амлаж авсан тунгалаг тамирыг тийм ээ. Би ч ер нь хэцүү ам авдаг хүн шүү дээ. За сандлаа авч гарч ирэх байсан. Зүгээрээ зүгээр манай Оо зөрдөө тэрэн дээр. За. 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 За анхаар. Манай хоёр бэлэн үү? За бэлэн. За ямар ч байсан дуугаа киногоо тавья. Дуу оруулахад манай хоёр бэлэн боллоо. Төмөр өдөр ирэх тусам тэнэмэл амьдралаасаа холдож тэрэнд эхнэр хүүхдээс нь өөр үнэ цэнтэй юм энэ хорвоод үгүй болжээ. Дуу явж байгаа шүү дээ. Дуу эсгэрж байгаа. Эсгэрж байгаа. Харин тийм ээ, тийм мартчихлаа. Аа, миний хүү. Миний хүү. Аавдаа хүрээд ир эр хүн. Эр хүндээ энэ лав над шиг мангар амьтан болно шүү. Чи дандаа л энэ дууг дуулах юм. Өөр дуу мэддэг юм уу? Энэ дуу холын замд нөхөр минь, нутаг минь, хоол минь цэнгэж байхад баяр минь болдог юм байхгүй юу? А дуугаа олоо юу? Оллоо хөө. Тамхи татах уу даа. <laughs> Төмөр минь хошуу тамгаас чамайг дуудаж тахар ирсэн. Яах юм бол доо? Ямар хэрэг хийсэн биш өртөө улааны тухай байлгүй дээ. Маргааш болъё. Өртөөнд хөөгдвөл нэг ахыгаа ирж уулзах чинь яандаа. Муу ах минь хаана явдаг юм бол доо? За. Дөрвөн хүчтэн баг маань маш амжилттай дуугаа орууллаа. Шавхагдашгүй авьяас байна шүү. Үнэхээр авьяастай байна тий. Манайхан бол нэг хараад бүр янзын оруулж байна да дууг. За одоо ингэх юм байгаа шүү дээ тий. Тэр талаас Төмөрөө, энэ талаас Ануу үжин, энэ талаас би. <laughs> За бид гурвуулаа оноо өгнө. Одоо энэ багт давхардахгүйгээр гурван багтаа давхардахгүйгээр. Оноогоо өгнө гэсэн үг. За, тэгэхээр яаж оноогоо өгмөөр байна? Ямар санал байна? За яг хөө зүгээр гоё сэтгэгдлээ гоё сэтгэгдлээ бол тий. Тэгээд энэ баг ер нь яав юу болов тийм ээ? За, эхний баг бол бас миний хувьд бол бас амжилттай сайн байсан гэж бас дүгнэмээр байна. Тэгээд нөгөө киногоо мэдэхгүй хэдий ч те бас ингээд нөгөө үйл явдлыг ойлгоод тэгээд дээрэс нь энэ хоёрын нөгөө харилцаа текст маань тодорхой хэмжээний бас нэг юм комеди хөгжилтэй хэлбэр агуулж байгаа учраас тэрийгээ бас ингээд гоё ойлгоод хөнгөхөн явцсан энэ хоёр маань бас үнэхээр бас мундаг байсан гэж бол хэлмээр байна. Тий. Тий. За, манай Алтан өргөөгийнхэн болохоор эхэндээ бол манай урдын дуучин маань бол бас яг нэг юм бас өвгөний хоолой дээр байж болохоор байсан. Гэхдээ яг тэр нөгөө нэг юм тийшээ авсан ёгаандаа бол жоохон алдагдчихсан тий. Яг сүүлдээ өөрөө энэ үндсэн хоолой нь ороод ирсэн. Эхнийхээ яг өнгө тооныг бариад тэр нөгөө өвгөний үндсэн манерыг хадгалаа явсан бол бас илүү гоё өндөр оноо авч бас болохоор байсан. Тэгээд манай зааны хувьд бас харьцангуй одоо Ёроогийн хувьд тий бас яг ижил өнгө тембр бас харагдчихсэн бас юм гоё байсан. Тий. Тий, надад бол бас таалагдсан. Өөрийнхөө хоёр ширээнийхээ хоёрын талаар бас ярина шүү дээ. Манай хоёр яг аль болох би чинь дасгалжуулал тий. Зах нь мушгаал байж байгаа шүү дээ. Тэгэнгүүт яг хаа тэгээ хэлсэн ярьсандаа байж нөгөө уртын дуугаал дуулсангүй. За. Эсгэрийгээ явсангүй. А бусдаар бол араас нь өөрөө жоох эсгэрч өгөөд. Тий, бас яг хаа дэмжлээ шүү дээ. Эхлэл мэхэл дээр нь бас нэг тий. Тэгээ манай хоёр бол мэдээж Амраа нар чинь маань бол бас халахын сайхан эрчүүдийн нэг сайхан бүх. Тийм учраас бас Цахиур Төмөрийн энэ роль дээр бас нэг текст хэлж байгаа нь бас нэг тийм юм хоорондын гоё амтай тий бас нэг юм халахын эр байж болох юм аа гэдэг тийм мэдрэмжийг бас өгсөө. Би чинь бас халахын эхнэрийнхээ эхнэр нь байж үзлээ шүү дээ. Халахын эрийнхээ тий. Халахын эрийн. За тэгээ манай бас дээр би бас мундаг байсан. Тэгээд багийнхаа хоёрт бас баяр хүргэе. Мундаг байсан. Баяр хүргэе, маш амжилттай энэ. За, Ану чингийн хувьд одоо бас багийнхныг яривал. Манай багаас эхэлсэн юм чинь манай баг бол яг жанжин шугамаа ер нь бол бариа явсан гэж бол бодож байна. Тэгэл аль нь тэгээ манай хоёр хоёулаа дүрдээ аймар сайн орсон. Тэнгүүтээ бас нэг ч түгдрээгүй дээр би бол харсан. Тэнгүүтээ хоёрдугаар багийн хувьд болохоор тийм бас яг үгний дүр дээр бол аймар сайн байсан. Гэхдээ яг Төмөр ахтай ижил бодолтой. Тэгээд гуравдугаар баг дээр бас яг тэр эсгэрээ тэгээ дуулахыг хүлээж байсан. Тэгсэн чинь тэр нь байгаагүй. Харин гол юм тэр байсан. Тий, тэрийг хүлээгээд тэрийг хүлээгээд юм тий. Бодож байгаа гарсан чинь яг гарангуут мартчихсан тий. За. Ерөнхийдөө адилхан тийм ээ. Ер нь бол миний бодлоор ч гэсэн бас манай хоёр бол ерөнхийдөө текстээ түгдрээгүй хамгийн гол зүйл тийм ээ. Дээрээс нь бас манай бүсгүй нь болохоор нөгөө тийм дүр гаргах гэдэг ингээ бас яриад байсан тий. Тэр нь мэргэжлийн хүн биш мөртлөө тэр нь бас юм лээ авууштай зүйл байсан. Тий. За манай залуу ч гэсэн бас тэр үхэн тэндээ нөгөөх нь өгөөд байхаар нөгөөх нь аваад байдаг. Аваад байдаг юм. Тий. Тэгээ өгөө аваатай бас өгөө аваа сайтай тийм ээ. Бас нэлээд сайн байсан гэж бас харж байна тийм ээ. За манай хоёр бол яг жигдхэн явцсан гэж би бол бодож байна. Манай тэр хоёр маань бол яг тий зөрж мөрөө тий тэр зарим юм гүйцэтгэл байхгүй тийм ээ эсгэрээ байхгүй ингээ явчлаа гэж харж байна. За тэгэхээр ер нь бол санал нэгдээд энд бол бид гурав гурвуулаа санал нэгдэж байна гэж ойлгож байна. Төмрөө яг л эсэргүү байгаад байгаа шүү дээ ер нь бол. Яг зүгээр яг зүгээр явах бай. Зүгээр явах бай яг тэгээ зүгээр явах вэ. Тэгээд зүгээр яах вэ? За хэдэн оноо өгье гэж бодож байна энд. Тэгээ өөрөө мэдэхгүй. Тэгээд яах вэ? Өгөө өгье. Тий. Бид нар чи бас манай баг өгдгөө шүү дээ. Өгөө. Тэгээд өгөх. Ер нь эдний багийг бол ер нь шударга баг гэж өгчөөд гэж За 3 оноогоо өгчөө. Аа баярлалаа. Би бас санал нэгтэй байна. 3 оноо. Аа баярлалаа. За. За одоо энд Боссон Монгол багт маань одоо ямар Хоёр уу? Тий одоо эхийн нийцээс туглын дур авахгүй шүү дээ. За. Тэгэл дараагийн оноог нь өгчээ. За За баярлалаа. Манайх Төмөр ахын багт 2 оноо өгөөд хоёрдугаар багтаа 1 оноо өгч. Тийм үү. За тэгвэл миний шийдвэрээр гарах юм байна шүү дээ. За тэгвэл би энэ багтаа 2 оноо өгье. За Боссон Монгол багтаа 2 оноо өгч байна. Дөрвөн. Тэгээ үлдсэн нэг оноог мэдээж танай баг авнаа гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгээ хэдэн оноотой болчих та. Би бас энэ хоёртой оноо өгье. За өгөөч, оноо өгөөч. Гурвыг л өгч. За манай Босоо Монгол маань Босоо Монгол маань хоёр оноо авсан учраас хоёр руу орж ирээд Наад нөгөөх нь. Энэ нэгийг авлаа. За танайхыг нэгийг явуулсан шүү сая тий. Аа за. Тий. А? За явуулцаа. Андуурсан уу? А тэгвэл энэ нэг яваад энэ эндээс хоёр явах юм байна. Аа за ёстой уучлаарай. Андуурж энэ дэр будлаа. Нэгийг урьдчилуулсан танай сая. За тооныхоо дагнаа. Танайх бол ер нь одоохондоо хэл ам хийгээд байгаа болохоор нэг хамгийн сүүлд л яваад байгаа штэ. Хэл ам бага хийхгүй бол Төмөрөө. Багийн оноо жоохон татах гээд байна. Үгүй үгүй Энэ үгүй. морины хурдыг харахаар ер нь жоохон хэл амтай л харагдаад хэл ам байвал морь сайн явдаг. явдаг. Баг манайхтай яг дөрөв харшуулж гинүү. Дөрөв харшаагүй. Ер нь танайх за ер нь тэгэл нөгөө юу дэрлэнэ гэдэг шиг лээ. Аа нэг дэрлэж байгаа юм. Дэрлэж чинь тий. Дэрлээ дэрлээ гэж. Ивээн тэтгэгч Наран Пүлс. Хамтрагч Монконди Монголдоо үйлдвэрлэв. Хамтрагч үндэсний брэнд Вида. Ивээн тэтгэгч Наран Косметикс. Амар байна уу, сар шинийн баярын нэвтрүүлэг гайхалтай сайхан дурсамжаар дүүрэн үргэлжилж өндөрлөх тийшээ хандаж байна. Тэгэхээр бид одоо мэдээж ялагчаа баг багийнхаа ялагчийг тодруулах ёстой. Тэгэлгүй яах вэ? Өнөөдөр бол бас нэлээн хөгжимтэй, нэлээн үзээнтэй байж иж өнөөдрийн бас дугаарыг бид бүхэн бол бас нэлээн сонирхолтой болголоо гэж бодож байна, тийм ээ. Зүс зүсний азаргууд маань сайхан хурдлаа. За тэгээ мэдээж төгсгөлд бас зүгээр хэдүүлээ дуусгахгүй. Дахин эхэнд нөгөө нэг шахаа орхиж морио урагшлуулсан шүү дээ, тийм ээ. За тэрэн шиг мөн адил за багаасаа нэг хүнээ томилж байгаад 3 удаа шагаагаа дахин шилдээд за тэгээд морио тоолоод дахин урагшлуулнаа. За тэгээд дахин урагшлуулаад одоо энэ араар байгаа багийнхан маань энэ тэр урагшлах боломж олгох гээд байна шүү дээ, тийм ээ. За тэгээд аль нь урдаа орно тэр баг маань түрүүлж өнөөдрийн бас нэвтрүүлгийн ямар байна уу нэвтрүүлгийн маань бас ялагч болох нэ. За тэгхэн. Тэгэхээр гал морин жилийнхаа өнгийг тодорхойлж бас ялагчаа тодруулж авцгаая. За сонгосон гишүүд маань 3 3 шагаагаа орхиё доо. За манай нэгдүгээр Юу яаж нэг санал байна. Юу яаж ингээд багийн бүх гишүүд хаяж болох уу 3 2 3 3-аар одоо эхлээд манай нэгдүгээр гишүүн хаясан шүү дээ. Тэгсэн шиг 3 3-аар ингээ бүгд хаяал яг энд зүгээр. Эднийх болохоор хоёр хүнтэй юм чинь нэг хүн нь 2 1 буюу 6. 2 хаячих гэж юу? 2 нэг нь 2 хаяад нэг нь. За ёо тэгээ тэгээ тэгээ. Та нар маань хоорондоо эвтэй байвал болох юм дээ. За хоёр дахь багаас эхэлье дээ. За. За тэгээ. За ямар ч байсан багтаа бол оноо авчирна тийм ээ. За танайх чи одоо хаана яваа вэ? Хамгийн эхэнд л явж байгаа. Өө тэргүүлж яваа юм биш үү? Тэгвэл нэг жоохон урагшлуулчихад бол болох юм байна тийм ээ. Тасраа. Ээ нэг буулаа. За нэг буулаа. За дахиж хаяя. Тэр гурваа За шууд. одоо багийн ахлагч маань 2. За багийн ахлагч хоёр хаясан байна. За. Багийн ахлагч маань бүрэн эрхийн дагуу хоёр хаяхаар боллоо. Байдгүй яана. За яах вэ? Тэргүүлж За хоёр уу. Хоёр. Ингээ хоёр үсттэй тийм ээ. За ингээд тэргүүн байранд яваа морь дахин урагшилж хоёроор ахиулан тасархай урагшилж явна да. За баларсан да. За одоо манай. Тиймэр өдөө баг. За нэг нэг орхиё тийм ээ. Гуруула гараад нэг нэг. За тэгээ нэг нэг орхич. За манайх яхад эхний багийг гүйцэхэд хэд буух шаа. Танайх чинь одоо хоёрт яваа шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо 1 2 4 4 5 ч морь бас зуузаа холбох нь дээ. За. А бүр илүүр гэхэд 5 байна. Илүүр гэх юм бол одоо 5 болно. За. Тий, дөрвөн бэрхшин дөрөв. За байдгүй дээ. За, ёстой баларсан да. Ямар ч байсан тэр нэг хоёр дээр дугаар байраа дөрвөн алдахгүй явмаар байна тийм ээ. Урагшаа орж Дөрөв яваад байна. Дөрөв явна. Нэг буулаа. Нэг морь буусан. За нэг. Байдгүй. За. За нэгээр урагшилсан ямар ч байсан. За нэг урагшилсан. За манай дөрвөн хүчтэн баг маань. За танайх бол ер нь бол хамгийн ард яваад байгаа шүү дээ. Тэр нь өөрөө яасан бэ гэхлээр тэ нэг юм байгаад байгаа тэ. Яач чадах. Яаш. Одоо ингэх. Би дөрвөн мөрх буулгаад, дөрвөн мөрх буулгаад, дөрвөн мөрх. Аа за. Тэгвэл тэгээ түрүүлээ. Тэгээ түрүүл. Тэгээ асуудал байхгүй. Тэгээ харъя. За харж. За хайсаа. Морь ч байхгүй. Юунд төрж юм бэ зүгээр. За амжилт хүсье. Гурван морь. Баяр хүргэе. Өнөөдрийн бас үнэхээр азтай байна тий. Дөрөвөр болгож штэ. Гурвын нүгэн. Эхлээд бас одоо нөгөө начи хайчиж нийлбэр оноогоор өгөх гээд байгаа штэ. За дөрөв. За наа чинь дөрөвмөрх болгочих. За. За явсан да. Хийморь нь хаах те. Опа дөрөвмөрх дөрөвмөрх болоо. За тийм ээ. Тийм ээ. Аа тийм ээ. Морь байхгүй юм чи тэмээ байгаа юм шүү. За яг болчихсон. За 3 оноо л авлаа. Харъя. За 3 гээд урд нь гараад ирсэн. 1 2 3 гээд хоёрт ороод ирлээ шүү дээ танаа. Тэгэлгүй яах вэ? Яа, Би дөрөвмөрх болсон бол байлаа шүү тийм ээ. За тэгээд өнөөдрийн маань тэмцээнд мэдээж манай хоёр дугаар багийнхан маань Боссон Монгол багийнхан маань ямар ч байсан мориороо хурдлаж азаргаараа штэ одоо би мориороо гэж тийм бор азаргаараа хурдлаж ямар ч байсан тэргүүн байр эзэллээ. Түрүүллээ. Түрүү магнай тодорлоо. Хорэй хорой хорой хорой. Үнэхээр хурдан байна. Анхнаасаа л удмынхаа азаргыг гээд тэр нөгөө түрүүн тамга мамга саран тамгатай юм уу те танаа. Тэгээ та өөрөө малгай чинь бас сар юм байна шүү дээ те. Ер нь л сар дээдэлт юм байна л да. За. 17 дугаар жарны одоо гал морин жил өнгөтэй өөдтэй байх нэ. Босоо Монгол одоо баг маань яллаа шүү дээ. Нөгөө хоёр хүн цөөдөхгүй гэдэг чинь энэ байна шүү дээ те. Үнэхээр бас өвчтэй байна. Хорой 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 хорой. За. За гарын бэлгүүдээ хоёлаа. За тэгээ. Оролцогчдод. СБН телевизийн амар байна уу баярын нэвтрүүлгийн зочин хоймрыг чимж гурван багт хуваагдаж ур ухаанаа, авьяас мэдлэгээ, мэдрэмжээ бид нартайгаа сорж одоо ялагчаа тодрууллаа. Тэгэхээр бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ бас баярлалаа. Энэ үдшийг чимсэн эрхэм зочдоо одоо хамтрагч ивээн тэтгэгч байгууллагуудын эдээний дээж болсон гарын бэлгээ гардуулъя. За тэгээд Дөрвөн өлзийн хязгаарлагдмал хариуцлагатай хязгаарлагдмал компани одоо гарын бэлэг байна. За. За мэдээж одоо нөгөө нэг тэргүүн байр эзэлсэн учраас одоо морин түрүүлсэн учраас түрүү магнаад үргэлж хурдалж яваарай. За та жоохон хамтрагч байгууллага Дөрвөн өлзий компани гарын бэлэг байна. За өнөөдөр ямар ч байсан манай нэвтрүүлгийг хүрэлцэн ирж маш хүчтэй оролцогчд байсанд баярлалаа. Хэдий түрүү магнаа тодроогүй ч гэсэн аман хүзүүнд тодорлоо. Ямар ч байсан тийм ээ. За баяр хүргэе. За баярлалаа. Өндөр болоорой минь. За одоо ч өнгөрсөн манай ивээн байгууллага Наран фүүдсийн гарын бэлгийг. За гал морин жилдээ. Сар шинэдээ сайхан шинэлээрэй. Ивээн тэтгэгч Наран фүүдсийн сар шинэдээ сайхан шинэлээрэй. За та бүхэндээ сар шинийн гарын бэлгийг гардуулан өгье. Манай Наран группийн. Өө за баярлалаа. Яах нь вэ? За хамтрагч байгууллага Монконди сар шинэдээ сайхан шинэлээрэй. Монгол үйлдвэрлэв. За баярлалаа. Монконди. За баярлалаа. За сар шинийн мэнд. Баярлалаа. За баярлалаа өндөр болоорой. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Наран Cosmetics-ийн гарын бэлгүүд байна. За тэгэхээр амжилтын үнэр Романа брендийн мэдээж Романа бол эрчүүдийг илэрхийлэх брэнд шүү дээ. Тэгэхээр ирсэн зочдоо эрчүүддээ бэлэглэе. За тий би бол мэдээж эмэгтэйчүүддээ Наран Cosmetic-ийнхөө Max Clean-ийг одоо гардуулан өгөх болно. Юу гэнэ баяр сайхан. Max юу гэнэ? Max Clean. Аа. Чи яагаад вэ? За. За маш их баярлалаа. Сар шинийн мэнд хүргэе. Ивээн тэтгэгч байгууллага амжилтын үнэр Романа. За баярлалаа. За. Бүгдийг авчих гэдэг байна. Сар шинийн баяраар ирсэн зочдынхоо гарыг алгыг дээш мэлаж ивээн тэтгэгчдийнхаа гарын бэлгээ өгөхдөө тун таатай байна. За манай. За баяр хүргэе. Ивээн тэтгэгч Наран Фудс. Хамтрагч Монконди Монголдоо үйлдвэрлэв. Хамтрагч үндэсний брэнд Вида. Ивээн тэтгэгч Наран Cosmetics. СБН телевизийн сар шинийн баярын нэвтрүүлэг болох Амар байна уу баярын нэвтрүүлгийн одоо яг энэ хэсэгт мэдээж хамтрагч байгууллагууд болон ивээн тэтгэгч байгууллагуудаа алдаршуулъя. За тэгэхээр манай ивээн тэтгэгч байгууллага Наран Фудсийн Австри улсын шилдэг жүүс Фанер таны гэр бүлд зориулсан байгалийн бэлэг. Герман улсын шилдэг брэнд Mercy баярлсан сэтгэлийн илэрхийлэмж. За мөн ивээн тэтгэгчээр Наран Cosmetics-ийн хамт олон хамтран ажиллаж байгаа. За Max Clean ганц халбага гайхалтай үр дүн. Мөн Романа амжилтын үнэр. За мөн баярын нэвтрүүлэгт манай олон хамтрагч байгууллагууд байгаа. За түүний түүчээ бол дөрвөн үүлзийн хязгаарлагдмал хариуцлагатай компани байгаа юм. Үндэсний брэнд Видан, Босо кондитер хязгаарлагдмал хариуцлагатай компани. SPN телевизээс бэлтгэн хүргэж буй 17 дугаар жарны гал морь жилийн одоо сар шинийн баярын дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Сар шинэдээ сайхан шинэлцгээгээрэй бүгдээрээ. За баярлалаа. Сайхан шинэлцгээгээрэй. Баярлалаа. Тэгэхээр хойморт нь нарны бурхадтай, хажуудаа насны бурхантай, эрүүл энх саруул сайхан сар шинэдээ сайхан шинэлээ. Хурээ! Хурээ! Хурээ!